За энэ тогтоолын төслийг бол дэмжиж байгаа. Тэгээ зүгээр ганц нэг тодруулах юм байгаа даа. Одоо энэ дээр энэ бид нар чинь дотооддоо гаднаас айлуулахаар ихний хэмжээд энэ хил гайл гадаад нөхцөл байдлын болчлоо. Гаднаас одоо оруулж ирж байгаа импортон одоо орлох бүтээгдэхүүн үйлдвэрлэл гэсэн гол агуулгатай байгаа шүү дээ. Тэгээд ер нь одоо яг нэг 1.7 за дээрэс нь сая Садбаатар дарга ярьж байгаагаар бол 1. хүүний одоо хөнгөлт урамшуул хэлбэрээр 1.1 гэх нэг 2.7 ингээд цааштай ойролцоогоор нь 3 их 80 төгрөгний одоо санхүүжилт их үсэр хэрэгтэй юм байна. Тэгэхээр энэ хамгийн гол нь за энэ дотоодын энэ санхүүжилтийн их үсэр нь одоо дотоодоос одоо Монгол төгрөгөөр гарлаа гэд бодъё. Тэгэхээр эн чи хамгийн гол нь одоо жишээл газар тариалан дээр бол дандаа тоног төхөөрөмж за өндөр технологитой гайгүй юм авъя гэвэл тэгэл бас л бид нар чи нөгөө валют хэрэгтэй болно шүү дээ. Тэгэхээр зэрэг хэрвээ одоо ингээл өргөн хүрээтэй энэ ажил явагдаад ирэх юм бол энэ за тэр зээл нь очиж аж ахуй нэг эрэгдэд бай. Энүүгээр буцаад нөгөө жишээ тоног төхөөрөмж авахар зэрэг гаднаас нөгөө валют авах болно. Тэгээ одоо энэ ч төгрөгийн ханш суларцсан энэ үед бол буцаад нөгөө энэ авч байгаа аж ахуй нэг зүйлч одоо Монгол төгрөгөөр нь өгөх юм уу эсвэл банкар дамжих юм уу? Банкар дамжуулан чинь одоо хэрвээ банкнууд бол одоо мэдээ төгрөгөөр одоо их үсэр нь яаж орж ирэх юм дээр их үсэр гарч байгаа зээл хэр нь хоорондоо яаж тохируулж явах юм бэ энэ чинь? Хэрвээ гаднаас валютаар зээл оруулж ирчихээд энийгээ төгрөгийн зээл болгож гаргаад буцаад гээд дахиад валюта аваад ингэхээр чинь одоо яг энэ үед бол одоо бас энэ төгрөгийн ханш машин чинь энэ хүнд үед бол бүрлэх нөлөөлөх юм шүү. Инфляц чинь энэ өндөр байна. Энэ дээр яг ямар бодлого явж байгаа? Их үсвэртэйгээ энэ гаргаж байгаа зээлээ яаж өгөх юм? За дээрэс нь ерэн зүгээр ингээд цааштай бас бид нар энэ чинь яг нөхцөл байдал бас эн чигээрээ байгаад байхгүй байх. Тэгэхээр зэрэг бас зарим нэг ганц нэг ажлын хэсэг дээр яриа гарч илээ. Гарсан байлаа тэр импортын татварыг одоо аль төрлийн бараа бүтээгдэхүүн дээр импортын татварыг нэмээ гэд. Тэг эн чинь эсвэл сүүлдээ одоо өөрөхийн дотоодын зах зээлийг хамгаалах бодлого болж өвчих үед энэ дээр ийм бодлого одоо энд явагдах юм уу? Ер нь импортын энэ гайлын татварыг нэмэх юм ийм яриа хөрөө энд бас явж байгаа юм даа гэж. Эсэ асуулт байна. За Садбаатар дарга. Юу Садбаатар дарга 80. За ер нь бол төрөний гишүүн хэлдгээ бид нар бол эхний ээлжинд бол энэ Монгол банктайгаа яриад хүүний одоо хөнгөлөлт хүүний одоо татаас өгөх байдлаар аж ахуйн нөхцөлдөд сүүлийн жилүүдэд гаргаад байгаа 3% хүүтэй зээлийг гаргах энэ чиглэл рүү нэлээд анхаарал тавьж байгаа. Нэлээд олон зүйлүүд бол аж ахуйн нэгжүүд мэдээж энэ одоо бүх том ажлын ард бол манай хүнс үйлдвэрлэгч нар, манай баялаг бүтээгч нар аж ахуйн нэгжүүд ажиллана. Тийм учраас энэ рүү одоо дотоодын банкуудын мөнгө үлдэгдэл за бусад одоо санхүүгийн механизмуудыг ашиглаж энэ боломжтой. Тэгээ одоо бол нэг 2 жилээр өгөөд байгаа юм 3% хүүтэй зээлийг. Тэрийг болж өгвөл нэг 5% 5 жилийн хугацаатаа болгох асуудал байгаа. Мэдээж энийг дагаад банкуд дээр хөлөд мөнгө үлдэгдлийн нөгөө татан төлрүүлсэн хувийг харахаар бид нар энэ дээр бас өөр санхүүгийн механизмуд ашиглах ийм зайлшгүй шаардлага хугацааны урд уртсгаар болох юм бол зайлшгүй ийм шаардлага байгаа. Их үсэр өөрөө богино хугацаатаа ярьж байгаа учраас энийг дагаад юу байгаа гэдэг юм. За хоёр тул мэдээж гадаадын зээл тусламжууд бол хоёр янзаар явж байгаа. Нэг нь бол дамжуулан зээлдэх зээлүүдийг бид нар бас зарим нэг юм дээр бол хэрэглэнэ. За нөгөө нэг зүйлүүд нь бол яг бодиттой шууд одоо гадаадын доллар валютаар орж ирээд явах зээл тусламжийн дэмжлэгүүдийг авна. Тухайлбал одоо зарим нэг хоёр талд орнуудын гэрээ хэлцлүүд яригдж байгаа зүйлүүд байна. За олон улсын зээл тусламжуудаар хэрэгжиж байгаа зүйлүүд байна. Тийм учраас энэ бол хоёр талдаа ингээд хэрэгжээд явна гэж ингэж тооцож байгаа. За импортын татварыг бол ер нь үндэснийхээ үйлдвэрлэлийг хамгаалах чиглэлээр тавина гэсэн ийм бодолтой энэ одоо төлөвлөгөөнд ороод явж байгаа. Тихэгч зайлшгүй шаардлага байна гэж харж байгаа. Дотоодын үйлдвэрлэлээ хамгаалах зайлшгүй шаардлагын хүрээнд бид нар зарим бараа бүтээгдэхүүнүүдэд бол бусад бүхэл орн ингэж авдаг. Өнөөдөр бид нарын жишээ авдаг орнууд ч
за хөгжиж байгаа орнууд ч гэсэн ийм одоо тэгэхээр бид нар энийг боломжит хэлбэрээр энэ импортын татваруудаар дотоодын үйлдвэрлэлийг хамгаалах бодлогоодыг бол хэрэгжүүлнэ. Гэхдээ хэрэглэгчдэд хүрж байгаа одоо бараа бүтээгдэхүүний үн ханшны өсөлт дотоодын үйлдвэрлэл өөрөө тэр зах зээлийнхээ зарчмаар эрэлт нийлүүлэлтэд хангаж чадахгүй байхад хэтэрхий дотоодоо хамгаалах гад бараа бүтээгдэхүүний үнийг өсгөх юм бол хэрэглэгчдэд очих бараа бүтээгдэхүүний үн дагаад өсдөг. Тийм учраас энийг ч гэсэн бас хамтд нь харгалзаж үзэж тодорхой бүтээгдэхүүнүүд дээр бол дотоодын одоо үйлдвэрлэлээр хангаж болох ийм боломжууд байгаа. Одоо засгийн газар ихэд бол жишээ нь ургамлын тосон дээр ч юм уу өнөөдөр ихэд 7 нэр төрлийн хүнсний ногоон дээр ч ингээд одоо татварын тодорхой хамгаалтууд импортын татварын бодлогоор хамгаалтууд хийдэг. Тэгэхээр энэтэй адилхан одоо бид нар дотоодын хэрэгцээг хангаж үйлдвэрлэл за дотоодын хэрэгцээг хангаж болох тариалалт явсан үед бол бид нар ийм хамгаалтуудыг хийж үнэнчний үйлдвэрлүүдэд хамгаалах цаашгүй шаардлага байгаа гэж ингэж бодож байгаа. Энийг бас энэ хил гайл хаалттай байгаа үед дээр энийг одоо бас хийж авах зүйтэй байхаа гэж ингэж бодож байгаа. За гайлын татвараар бас одоо зарим гайлын татвараа хөнгөлж хөлөөлтүүдийг өгөх цаашгүй шаардлага байгаа. Мэдээж томоохон хөрөнгө оруулалтууд дээр бол сангийн ам татварыг одоо хойшлуулах зарчмуудыг нэлээ барьдаг. Гэхдээ энэ одоо жижиг дунд үйлдвэр гэж хэлж болох, дунд оврын үйлдвэрлэл гэж хэлж болох энэ хүнсний үйлдвэрлэл дээр хөдөө аж ахуйн салбарын энэ тэнэг тоног төхөөрөмжүүд бол өнөөдөр Монгол улсад үйлдвэрлэгдэхгүй байна. Тийм учраас зайлшгүй гаднаас орж ирнэ. Тийм учраас энэ дээр гайлын татварыг бол одоо тэглэх ийм бодлогыг зарим одоо тэнэг тоног төхөөрөмжүүдээр барих зайлшгүй шаардлага байна. Яг газар дээр нь яваад тариаланчтай хүнсний үйлдвэр аж ахуйн нэгжүүдтэй баялаг бүтээгчтэй уулзаад ирэхээр энэ одоо үйлдвэрлэлийн зориултын тоног төхөөрөмжүүдийг чөлөөлөх чиглэлээр дэмжлэг үзүүлэх гэж байгаа. Мэдээж их хурл бол жижиг дунд үйлдвэр дээр зарим тоног төхөөрөмжээр хөдөө аж ахуйн салбарын тэнэг тоног төхөөрөмж дээр ийм одоо чөлөөлтүүд хийдэг өнөөдөр хууль эрх зүйн орчин бий. Гэхдээ илүү хүнсний үйлдвэрлүүдийн юм дээр бол бид нар энэ дээр бас нэлээд анхаарал хандуулж ажлын байр цаана бий бол За цэрэн бүнцэг цэрэн домын цэрэн бүнцэг шүү тодруулж суу 1 минут. За. За Содбаатар даргын хариултаас бол ойлгохтой ер нь хүнсний чиглэлээр боловсруулах чиглэлээр одоо үйлдвэр тоног төхөөрөмж за технологи оруулж ирэхэд бол ямар ч байсан тэрл гал дээр бол ямар ч хөнгөлт байх юм байна гэж ойлгож байна. За тэгэхээр нэг зүгээр ерөнхийдөө бас нэг санал хэлчихье. Ерөн бид нар ингэж ялангуяа мал аж ахуй газар тариалангийн салбар энэ хөдөө аж ахуйн салбар бол ер нь бүтэмж муухан байгаа шүү дээ. Тэгээд бид нар гайлын энэ тарифын энэ хамгаалалт хийжгаад урт хугацаанд энэ салбараа бүр ухруулчих үед бүтэмж муутай өрсөлдөх чадваргүй. Тэг энэ дээр бас холынхон энэ урт хугацааны бодлогоо сайн бодож барьж хандахгүй сүултээ энэ хөдөө аж ахуйн салбар байна бүр сэхгүй л ийм л болчих ёо гэж бодгоомж. За хангагийн боловч хүлэн гүшүү байнга орон дахир л өгж анхны хэлцүүлэг дээр байнга орол хэвлэх. За цэрэн монцог гişүг импортын татвартай холбоотой нэлийн асуудлыг сөндөж тавьж байна. За аль ч үед одоо засгийн газрууд импортыг орлон экспортод гаргана үндэсний үйлдвэр дотоодын үйлдвэр дэмжинэ гэж хэлдэг. Яг өнөөдрийн хүртэлний нүгөө хэлэхэд лооцсон болоод ирсэн. Лооцгонж ирсэн. Яг бодиттой арга хэмжээ авч байгаагүй. Социализм үед Монгол улс импортын энэ хүнсэн дээр 30% татвартай байсан. 97 онд нойлсон түүнээс хойш аж үйлдвэр бол үндсэндээ хүнсний үйлдвэр салбар унсан гэж хэлж болно. Одоо 5% татвартай. 5% татвар бол дотоодын үндсний аж үйлдвэрийг хөгжүүлэхэд одоо үнэхээр хамгаалалт болж чаддгүй. Хоёр хөрш маань бол Оросын холбооны улс 40-50% хүртэлийн татвартай импортын. Хятад бол хүнсэн дээр хөдөө аж ахуй хүнсний бэлэн бүтээгдэхүүн оруулахад 65% хүртэл татвартай шүү дээ. Маш ийм өндөр. За 65 хүртэл татвартай. Дараа үзэж авла. За Дашнамын гамбат шүү. Зөв энэ хүнсний хангамж аюулгүй байдлыг хангахлаар авах зарим арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төсөл анхны хэлцүүлгээ хийж байна. За ерөнхийлөгчөөс өргөн барьсан гэж байгаа.